Сэн бяцхан аа та бүхэнд энэ өдрийн минь төргий бод өсвөрлийн эрхи газрын хоол үлдвэр үйлчлэгийн хэлцлийн дарга инхтэй байнаа. За Өнөөдрийн энэ хичээл хэрхэн бэлтсэн бэ гэхээр яг өнөөдрийн зөвлөгөөтэй та холбоотойгоор бид улсын хэмжээнд ерхий боловсролын сургууль цэцэрлэгт хамрагдж байгаа эцэг эхчүүдэд судалгаа авсан байжгаа. Тэгэхээр дээрх судалгаанд одоо хүүхдийн хаолны илчлэгийг бид хэрхэн төлөвлөх вэ? Хүүхдэд одоо өдөрт нь ямар одоо хоол өгөх вэ? Зүгээр үү гэсэн ийм асуултууд ирсэн байжгаа. Заа мэн одоо нас бийнт хүрсэн ээж аавд бид ч гэсэндээ өнөөдөр яг өдрийн ха идэгстэй хоолны илчлэх шимтэжилийг тодорхойлж одоо чадахгүй байна. Энэ талар дэмжлэг үзүүлээч гэсэн ийм саналуд давмгаар ирсэн учраас яг энэ асуултанд одоо бид хариулт өг зорилоогоор одоо дараах мэдээллийг бэлдсэн байна. За ерөнхийдөө хүний хоног тах хөлтөөний илчлэх шимтэжил хүний нас хүс өндөржийн одоо биеийн тамирын дасгал хөдөлгөөний гихмэд энэ олон зүйлээс хамаарат хүн болгон харилцан адилгүй байдлыг бадаг. Аа тэгэхээр яг хүн өөрийнхөө илчлэх шимтжээлийг тодорхойлхын тулд олон улсын ийм аргачлал байдаг гэсэн үг. За бодсын үндсэн солицо буюу одоо бид ямар нэгэн дасгал хөдөлмө хийхгүй байсан ч гэсэндээ бидрэ амьсгалах, за хоол боловсруулах гич мэдчлэн энэ зүйлүүдэд одоо бодис энэ үндсэн солилцоо буюу одоо ийм илчлэгийн хэмжээ байдаг. За энэ дээр хувь хүний хөдөлгөөний өдөхийг тооцоод ерөнхийдөө одоо хүний нэг хоногийн нэг өдөрт шаардлагатай үндсэн шимт бодис одоо илчлэгийн хэмжээг тооцож гаргадаг гэсэн үг тийм ээ. Тэгэхээр за дараах одоо биднэрт диллекцэн дээр харагдж байгаагаар харис бинедектин тэгшдгэлээр бодис энэ үндсэн солилцоог бол тооцдөг байжгаа. За энэ дээр одоо тухайн хүн өндөр жин Ө а насны мэдээллүүдийг хийгээд үндсэн солилцооны хад мэдээлэл авна. За хоёр дахь баганд хөдөлгөөний итвхийн коэффициент харагдаж байна. За ачаал багата буюу оюутнууд офсын ажилтнаг гэх мэт энэ хүмүүсийн одоо үндсэн илчлэгийн хэмжээг тооцхода 1.53 гэсэн коэффициентээр тооццдог бол за биеийн хүчний хүнд хөдөлмөр хийдэг одоо эрчмдээ дасгал хөдөлгөөн хийдик уулуурхад ажилдаг их мэдчлэн энэ хүмүүсийн одоо хоногтийг өстой хоолны илчлэгийн хэмжээнд харилцсан адилгүй байдаг өндөр байдаг учраас 225 гэсэн юм коэффицентор бодож одоо тооц өстой байжгаа. За тэгэхээр Энийг одоо орчин үеийн техник тоног төхөөрөмжийг ашиглаад олон аппликейшнуд байдаг байжгаа. Тэгэхээр та бүхэн санал болгож байгаа дараах дөрвөн аппликейшний тусламжтайгаар та бүхэн өөрийнхөө нас, хүйсийн өндөр чинь за биеийн хүчний хөдөлгөөний төвхөө тооцоолоод ингээд дараах байдлаар бол хувь хүн өөрийнхөөйлчлэгийг ингээд хоногт авахдаа илчлэгээ тооцож гарах юм боломжтэй гэж Аа Монгол Улс маань аа 5 жил тутамда нийт хүн амын хоол шим тэжээлийн судалгаа хийж аа хоньгийн хоолны илчлэг юм зөвлөмж хэмжээг бол 5 жил тутамда боловсруул боловсруулж гаргадаг байж байгаа. Тэгэхээр та бүхэнд харагдаж байгаа энэ дараах хүснэгтэр Ерүүл мэндийн сайдын 2017 оны 74 гэсэн тушаалыг бол харагдуулж харуулж байна. За тэгэхээр энд баг насны хүүхдүүд за Ахмад Настан гэх мэдчлэлийн хүмүүс хоногт одоо хідэн хэл галери эд ихтэй юм бэ гэдгийг одоо харуулж байна. За дараагийн баганд болохоор жижсэн дундаж хүний гэж одоо тооцож үз . За жижсэн дундаж хүний одоо өдрийн илчлэгийн хэрэгцээг юундээр ашигладаг вэ гэхээр хүнсний бүтээгдэхүүнийн шошгондээр түгээмэл ашигладаг байж байгаа. Та бүхэн одоо санаж байгаа бол одоо хүнсний бүтээгдэхүүн худалдаж авахд арт нь одоо таны хоногт хэрэглэж өстой хүнсний бүтээгдэхүүний төдөв хувийг одоо энэ ундаанаас энэ бичээний эдснэр хангадгаа гэж байгаа бол одоо энэ жисэн дунд ч хүнээр бол тооцдгийм үзүүлэлтийг бол харуулж байна. За мөн олон улсуудад шим тийлийн хүтчих буюу ийм зөвлөмжүүдийг одоо нийт хүн амынхаа эрүүл мэндэд зориуллаад гаргасан байдаг. За баруун доод боланд Канадын Food Guide зөвлөмжийг харуулсан байгаа бол зүүн дээд боланд одоо хятадын ийм сүмэр одоо дүрслүүлсэн зөвлөмжийг харуулж байна. За Япон улс маань болохоор одоо Канадын хажуудalt харагдаж байгаа бол Монгол улс маань одоо зөв зөвхөн зү... цогцтой холтын гэр звлэмжийг бол одоо звлдэг байж байгаа. Тэгэхээр хоногт дид өстө хүнсний бүтээгдэхүүний жижиг химжээг дээрх звлэмжөөс бид хараад хонгийн хаолоо бол төлөвлөх ёстой гэсэн үг тийм ээ. Тэгэхээр хамгийн энэ суур бүтээгдэхүүн маань мэдээж үр тариа буюу ийм нүүрс усны төлөөл болсон бүтээгдэхүүн байдаг бол за махан mach махан бүтээгдэхүүн хүнсний ногоог одоо мөн гурваас 51 химжээтэй хэрэглэхийг зөвлөдөг. За аль ч уусан орнодод түгээмэл звлөдөг гээд зүүл нүвэ гэхээр давс осны хэрэглээг бол хамгийн бага байхаар ул ингэж зөвлөлд зөвлөмжлөж байгаа. За хүүхдийн хоол хэмжээллийн хувьд боловсрос шинжилгээний said, ирүүл мөдлийн said, сангийн saidи хамтэрсэн 2020 оны дараах түшааллыг та бүхэнд харуулж байна. За нэгээс 3 настай хүүхдэд хоногт 1020 ккал илчлэгийг эдгэл одоо энэ цогцтой хоолтын зөвлөмжөд нийцдэг бол 15-18 настай хүүхдүүдийн хувьд 2490 ккал идэхэд бол хамгийн цохиомжтой гэж зөвлөлдөг гэж байгаа. За нийт их өстөйлчлэг кэл калорийн 15% нь уураг, за өөх тосны хувьд бол 25%, нүүрс усыг 60% авах нь хамгийн тохиромжтой гэж үз дэг. За хоногийн хоолны илчлэгийн хуваарлтыг дараах одоо 5 байдлаар бол төлөвлөлдөг гэж байгаа. Өглөөний хоолд 20-25, баг өдрийн цайнд 10-15, өдрийн хоолд 35-40%, их өдрийн цайнд 10-15, оройн хоол цаа 20% гих мэдчлэн гэж бол төлөвлөлдөг гэж байгаа. За тэгэхээр дараах Зөвлөмжинд одоо тулгуурлаад хүүхдийн одоо хоног идэх ёстой хүнсний бүтээгдэхүүний жишгийн хэмжээг бол мөн зөвлөмжинд оруулсан байжгаа. За тэгэхээр эндээс та бүхэн юугаар анхааруулгаар оруулсан бэ гэхээр хүүхдийн чихрийн одоо хэрэглээг ин зөвлөмжинд хэрхэн тусгасан бэ гэхээр 1-3 настай сурагчны хувьд 12 г 4-6 настай сургуугчдын хувьд бол 14 г за 7-16 настай сургуугчдын хувьд бол 16 г за 15-18 настай сургуугчдын хувьд бол 20 г аар байхаар төлөвлөсөн. За тэгэхээр хоногт бол одоо дараах цайны халдвар ерөнхийдөө одоо өдөр дөрвөөс таван удаа одоо хэрэглэх хэмжээг бол ингэж тогтоосон байж байгаа. За баруун доод буланд жишг одоо хүнсний бүтээгдэхүүнд харагдж байгаа одоо саахрын хэмжээг нэг халбанд орох одоо саахрын хэмжээтэй ингэж дүүцгүүц байдлаар харагдуулсан байжгаа. Тэгэхээр аа хоол шимтэж ил судлаачдын хувьд бол энийг 70 саахр гэж хэлдэг тийм ээ. Бид нар харахад одоо цайндаа илсэн чихэр хийгээд гутхтад энэ одоо илтод байдаг бол одоо бидний авч ууч байгаа да сахарын хэмжээ бэлэн бүтээгтүүнд бол одоо дараах хэмжээтэй орсон байдаг байна тийм э одоо жишээлбэл одоо лацтаа ундаанд бол одоо 8-9 одоо халбах хэмжээний сахар байж идэг тэгэхээр хоногт авах ёстой сахарын хэмжээг бид нэг доорлонд нэг лаа зунданаас одоо ингэж авчжина гэсаа тоотхтой биднэрт харагдаж байна За боловсруулагчийн байгуулгын хоол үйлдвэрлэл үйлчлэлгээний хувьд миний төрөүний хилсэмчлэн хоног тавах хөстө илчлэх шимтжээлийн хувьд одоо дараах байдлаар ингэж хангаж үйл ажиллагааг үл явуулж гин өдрийн буюу 8 цагийн үйл ажиллагаатай цэцэрлэг бол хоног тавах хөстө илчлэгийн 80% -ыг хангадаг байна. За 24 цагийн үйл ажиллагаатай цэцэрлийн хувьд тэнд мэдээж бүх одоо үйл ажиллагаа 24 цагийн үйл ажиллагаатай явагддаг учраас хооны хоолны илчлэх шимтжээлийг бүрэн хангаж байгаа бол за сургуулийн өдрийн хоол хөтөлбөрийн хувьд бол яг энэ хөний логогийн хэрэгцээг тулгуурлаад өдөр таах ёстой илчлэгийн 35% гөл ингэж хангаж байгаа гэсэн юм одоо бид төлөвлөлттэй ажиллаж байна. За хоол үйлдвэрлэл үйлчлэгээний үндсэн зарчим нь нэгдүгээр хүүхдэд шаардлагатай шимт хэжлийн бодисор хангах, зам зөцстэй хоолтын дадлыг төлөвшүүлэх, хоол шин дижилийн боловсрлыг олгох. За тухайн хүүхдийн хоолтын төлөвлөгөө гаргаж хэвшиг. За энэ дэр одоо нэгэн одоо жишээ дөрөлтөд ерхий боловсрлын сургууль цэцэрлэг маань 7-оос одоо 14 хоногоор бол хоолны цэсээ төлөвлөөд за анги анги та байршуулэд яВДэг гэж байгаа. Тэгэхээр хүүхэд бол За гэртээ ээж өнөөдөр ямар хоол хийх вэ гэдгийг бол тухай бүр мэддэггүй тийм ээж ин л хэлэхгүй бол тэгэхээр ерөөх бай боловсрлын сургууль цэцэрлэг дээр бол энэ төлөвлөлт бол хэдийнэ гарчихсан байдаг. Тэгэхээр хүүхдүүд маань одоо энэ Бадал зурчлаараа насан турштай одоо хувийн хаолны төлөвлөгөө гаргаж одоо хэвшиг бас ийм давуу талтай байж байгаа. За мөн хөдлөмөрт хүндэтгэлтэй хандах одоо ийм соёлын мун дадж байгаа. Ерхий боловсролын сургууль болон цэцэрлэг дээр байж байгаа энэ хоол үйлдвэрлүүлэлтийн дээр ажиллаж байгаа тогооч, бэлтгэрч гихмэт энэ бүх хүмүүсийнхээ үйл ажиллагааг харж байгаа учраас одоо баг наснаасаа хөдөлмөрт хүндэтгэлтэй мөн хад одоо хандч сурж байгаа ма. За мөн одоо мэдээж хоол идэх соёл маань хамт олонны уур амьсгалыг бол таатаа болгодог одоо ийм олон давуу талтай боловсролын одоо системээр дамжуулаад одоо ийм хоолны соёлыг төлөвшүүлэхээр бол бид хичээлж байна. За хүүхтгийг одоо хооллох та дараах зүйлд бид одоо онцгой анхаарах хэрэгтэй байна. Нэгдүгүйд олон төрлийн хоол хүнсний бүтээгдэхүүн хэрэглүүлэх хэрэгтэй гэж байгаа. За энэ олон төрлийн хоол хүнс хэрэглүүлэх ёстой гэдэг дээр ямар ч жишээ дурдъхгүй кярээ ерөхий боловсролын сургууль дээр орж байгаа нэг настай нэгдүгээр ангийн сурагчд бол одоо 9 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэл хоолны үлдэгдэл багагүй гардаг. Ялангуяа орон нутгийн сумдын сургуулиуд тийм ээ одоо нөгөө идэж үзегүү амьдралдаа анх удаа нарийн одоо нөгөө навчит нөгөө гээд диэм зүйл идчихэегүй учраас тухайн амтан датаагүй гэдэг тийм ээ. За одоо өхөр хонь, загас, тахианы гисмит одоо энэ махны төрлүүдийг аль болох хослуулж одоо хооллондо хэрэглэх хэрэгтэй ажижхан байна. За буцаа брокколи, цоохор майс зэрэг ногоон навчт ногоон өөртөө одоо кальц болно, эрдэс бодисийг түлхүү агуулдаг бот тул одоо хооллондо дээрх ногоог бол түлхүү одоо хэрэглэжрах хэрэгтэй байна. За мөн шин жимс жимсгнэг бол одоо хэргэлүүлж хөвших хэрэгтэй. За, уурын агуулмч хэвтээ, шош ванду зэрэг буурцох дургамлын мөн одоо цэцэрлэгийн насны хүүхдэд, сургуулийн насны хүүхдэд бол хооллонд нь бас нэмч өхөд одоо үнөхээр хэрэгтэй байдаг. За, сүүлийн одоо судлаачтай хийсэн судалгаагаар баг насны хүүхд болон сургуулийн насны хүүхдүүдийн одоо Ясны одоо бивчлэл, ясны бат бөх байдал алдагдсан гэсэн юм судалгаанууд гарж байгаа учраас та бүхэн өдөр тутамдаа энэ сүү, сүү сүү болон сүүн бүтээгдэхүүнийг хэрэглээг бол хүүхдүүдэд тогтмол хийгэж үйллүүлэхийг зөвлөж байна. Тэгэхээр одоо наснаас хамаарал өдөр 150-аас 250 мл сүүг л одоо хүүхдүүдэд өгөх нь хамгийн тохиромжтой байдаг. За мөн хоолыг аяглахдаа хууч дий сонирхолд нийцсэн за тэднийг одоо аль болох сонирхлын татах одоо байдлаар бэлтгэх за мөн нас биеийн онцлог тохирсон хэмжээгээр нөгөө төлөвлөгйн хамгийн цогцтой юм. За чихэр чихэр чихэрлэг бов, жимс жимсний шүүс гэдэг хооллохоос аль болох хоолны өмнө өхөс татгалцах хэрэгтэй. Тэгэхээр эдгээд бүтэхтүунийг идснээр хиймэл одо илчлэг аваад хүүхдэд цатгалан мэдрэмж төрдөг. Тэгэхээр дараагийнхаа нэг шаардлагатай өндсөн хоолыг одоо эдгээс цааралх гэх мэт ийм тохиолдлууд байдаг учраас та бүхэн бол дараах зүйлүүдд бас онцгой анхаарал хандуулаарай хэсэгчүүд ээ. За сүүлийн үед мөн тулгамдаад байгаа нэг анхаарах зүйл маань бол хүнсний харшил байж байгаа. Тэгэхээр бид одоо эцэгчүүдээс авсан судалгаагаар өндөгний харшилтай, сүүний харшилтай гих мэтчлүүдээ маш олон ийм харшилтай хүүхдүүд байна гэдгийг бол дээрх судалгаагаар илрүүлсэн байж байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд яах хэрэгтэй вэ гэхээр хэрвээ таны хүүхэд харшилтай бол сургуулийн эмч болон сургуулийн хоол зүйч тандаад энэ мэдээлэлээ өгөх хэрэгтэй. Тэгэхээр ерөхий боловсрлын сургуулийн хоол үйлчлэгээний тухай хуулаар За энэ тусга хоолны тэгшитгэлтэй сурагчдад зориуллаад хоол үйлдвэрлэх үйлчлэл үйлдвэрлэх энэ онцгой бас ийм ашиглах боломжтой байдаг шүү